Emrah çıxır boru çivirsin Namrin xongur uçe turstaçı Aruxın uyrıklı sanxin icarağda Alısın mutkas doluç zonda bir Ахо, чиме Алыкхан зүрхіне түгелі бәр Хәчді Әндірді чарғалды мен Натта ұчырса Алтырайн асты долыл бәчді Өрігіл сарында хансын соғысан Оттан аса үргет дұрыстачы Олым үгі хүстің чигүрі тәлісі Оңғын зүрхдес хүглүч сонда Алықын зүрхіне тегелі бәр Хәжді әндірілі жарғалды мен Натта ұчырса Алтырайн асны долыл бәжді чи Мартхин арғығғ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 
жаргал харилж эргэж би ярил сэтгэл сэлбэсэ энэ хэн насны дуул байж дээч алхан зүрхний тэгэд ба ажд амдрал чагт минь надад хаучурсаа алдраа насны дуул байж дээч ахо алхан зүрхний тэгэл ба ажд амдрал чаргалт минь надад таучурсаа алдраа насны дуул байж дээч алдраа насны дурсгал байж дээч